Одоо энэ нэг хот харуул. Нэг хот харуул. Тэгвэл засгатад нэг гайгүй юм байна гэсэн. Тэр рүү очисон чи утас нь олгохгүй шүү дээ. Юу юм учраас хөлөнд цай гэж юу? Тэг хөлөнд цай гаргав гэсэн. Хатгадаг юм уу? Хатгадаг юм жилдэг юм ал юм шүү. Аа. Болно хөлийн үзэс гэсэн чи утас нь олгохгүй. Утруу явчихсан гэж багтдаг. Хатын надад магаш. Утруу яад надад жаасан чисэн ут.